Би нөгөө арьсныхаа өнгийг чигтлэх гээд кремээ тавихдаа би ингээд арьсны ингээд өөтэн хэсгүүдээ л будаад байсан байхгүй юу? Ингээд хацар хамар тийм юуны духны гол хэсгийн улайлтуудаа дарах зорилгоор л ингээд будаад бусдыг ерөөсөө будахгүй орхисон байхгүй ингээд тухны гол хэсгээ будаад энэ эргэн тойрны хэсгийг будахгүй. Тэгээд нөгөө хөмсөг нүд хоёрын хажуу талыг чи юу гэдэг билээ? Тухан юу гэдэг билээ? Тэр хэсгийг энэ тэр будахгүй орхиод тэгээ ингээд хамарны энэ угуул мугуулзыг ерөөс будахгүй заяа. Зүгээр л яг ингээд жоохон улайлттай хэсгээ л ингэж дараад тэгээд эрүү мэрүүгээ заримдаа бүр будахгүй. Яг батганы сорвио далдлахын тулд заримдаа будна, ер нь бараг л будахгүй. Тэгээ ингээд шанаа хэсгээ ч гэсэн ер нь будахгүй заяа. Яг л юм нэмэх тэмдэгтэй ингээ хацар хамар дагуу энэ хөндлөн будаад тэгээд тухны гол хамар дагуу ингэж будаад тэгээ юм улаалтаа дараал бусад хэсгийг нь орхиод байсан байхгүй. Тэгсэн чинь жил гарan би бараг тэгж авсан. Бусд нь будах шаардлагагүй энэ тэр гээл бодоод байсан чинь юу яач тийм ээ. Тэр будахгүй байсан хэсгүүд сэвэгдчихэж саяхан анзаарлаа. Яг бүр ингээд нүдний одоо нөгөө нүд хөмсөг хоёрын хажуу талыг чихний дээд тал тэгээ хөмсөг нүд хоёрын ингээд ийм холбодог энэ хэсэг одоо юу гэдэг юм энэ зэг тэгээд энэ тух тойроод яг энэ тухны зах хэсэг нь аймар сэвэгдсэн байдаг юм байна. Тэр дээр үед нь тэр одоо нүрээ будахгүй байсан бол яах байсан тийм ингээд зүр битгий л сэвх явах юм шиг байгаа. Тэгээ эрэгтэй хүмүүс ингээд бид 30 мөч хүрээд ч юм ер нь л нэг юм 24 5 нас хүрээд юм эмэгтэйчүүдээсээ овортой болоод идэг штэ. Тэр бол ус ойлгомжтой юм байна л да. Арьсаа нүрээ будахгүй байгаа юм чинь тэр арьс бол ингээд нар сацгинд бол угаасаа бүр аймар яадаг юм шүү. 20-д гараал шууд яаж эхэлдэг юм бэ. Тэгээ бүр яг миний буддаггүй хэсгүүд л бүр ингээ яатсан. Ил сэвх гараад ирчих. Тэгээд одооноос би нүрээ бүтэн будна. А яагаад бүтэн будахгүй байсан гэхээр тэр чигт нь ингээ бүтэн будчихаар мэлийсэн цагаан юм болоод заавал сүүдэр мүдэр тавих ч юм уу, хацраа өнгөлөх ч юм уу, ямар нэг юм түрхчихэж ингэж яг амьд хүн шиг арай нэг эвтэйхэн харагддаг байхгүй нэг хүний нүр шиг. Тэгэхгүй тэр чигт нь ингээд кремдээд орхичихоор ингээд юм аймар хиймэл тэр чигт нь ингээд тэр чигтээ будагтай тийм мэлийсэн царайтай харагдаад байхгүй. Тэгээд будахгүй орхичихоор ингээд нөгөө байгалийн арьс нь харагдаад нэг аймар их будаагүй юм шиг тэгээ гэрэл сүүдэр тавих шаардлагагүйгээр айгүй дажгүй уг нь харагдах байдал нь дажгүй байхад байдаг байхгүй. Нэг хэт будсан ч юм шиг биш өөрийнх нь арьс нь харагдаад байгаа юм шиг тэгэл ингээл нөгөө тух мухных нь арьс нэг өөрийнхөө арьсаар байхаар уг нь айгүй тэгж будвал айгүй зүгээр байдаг байсан. Гэхдээ бас болохгүй мэн. Тэгэхээр нэг л хүйтэн будаж байгаа л жоохон сүүдэр тавиад тэгээд л явахаар юм байна. За тэгээд тийм байна.